За бид нар яг хаа үндсэн хуулиндаа ойрхон ойрхон гар хүрээл байна. Өөрчлөлтүүд хийгээл байгаа. Гэхдээ энд бид нар бол нэг үндсэн хуулийн суурь зарчим маяг нь бол яг эвдээл яваад байгаа. Давхар дээлийг оруулж ирээд үндсэн хуулинд өөрчлөлт оруулаад өөрсдийн бүрэн эрхийн хугацаанд өөрсөн дээрээ хэрэгжүүлэл яваад байгаа. Одоогийн энэ үндсэн хуулийн өөрчлөлт бол мөн л одоо бид нар өөрсдийнхөө бүрэн эрхийн хүрээнд л одоо оруулж ирээд магадгүй нийгэм болвол эдгээр гишүүдийн тоог нэмээд одоо энэ байгаа гишүүд нь чагсаалтанд ороод явах гэж байна гэдэг ийм л зүйл яриад байгаа юм л да. Би суурь зарчим гэж юу яриад байгаа гэхтэр зэрэг хэрв энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтүүд ороо явах юм бол дараагийн парламент магадгүй энэ удаа бид гишүүдийн тоо ярьж байгаа бол дараагийн парламент магадгүй 4 жил цөөн байна. 10 жил болгоё. Тэгээд энэ удаагийн одоо өөрсдийн парламентаас шууд хугацаагаан сунгаа явуя гэд их хурлын одоо 4 жилийн хугацааг 10 жил болгоод өөрсдөөрөө хэрэгжүүлээ явахад бид нар бол хэлэх үггүй л болж байгаа юм л та. Эсэргүүцэх боломжгүй. Энэ агуулгаараа би бол суурь зарчим эвдэгдээд байна л гэж хэлээд байгаа. Тийм учраас бол яг хуу энэ 152 болгох зүйлүүдийг бол оруулж ирж байгаа үндэслэл зүйлүүдийг бол ойлгож байна. Тэгэхэр зэрэг энэ нийгмийн одоо хардлтаас шалтгаалаад ч гэдэг юм уу. Ер нь хэрэгжих хугацааг нь 2028 оноос бид нар одоо өөрсдийнхөө бүрэн эрхэд хамааралгүй ингээд хэрэгжүүлээ явах ийм боломжуудыг ч гэсэн бид нар харгалзах ёстой гэж бодоод байна. Тэгээ энэ оруулж байгаа хүмүүсийн ингээд би зүгээр яг үндэслэл шалтгаануудыг нь харж байгаад яг буруу тайлбарлаад байна да. Ер нь бол ингээд математик аргачлал. Тэгээд нэг ижил төстэй улс орнуудын хүн амын тоотой харьцуулаад нэг юм оруулж ирээд байгаа юм. Энэ чинь зөвхөн хүн ам биш. Хүн амын тоо, төсвийн хамаарл, газар нутгийн хэмжээ, олон зүйлээс хамаардаг зүйл шүү. Бид нар Скандинавын орнуудын манайхтай ойролцоо нэг 4-5 сая хүнтэй хүмүүстэй харьцуулж байгаа бол тэдний чинь GDP нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн манайхаас 100 дахин их болсон шүү дээ. Тэдний хувааж хуваарлж байгаа хөрөнгө мөнгө асар их. Тэр агуулгаар нь ер нь бол энэ нийгэмд одоо энэ их хурлын гишүүд ард иргэдэд тайлбарлаж явахд нэг жаахан үндсэлттэй юмнууд та нар гаргаж өгмөр байна. Хүн амын тоогоор ярих юм бол сая гишүүдээ хэлж байгаа эндх гээч нь одоо парламентын гишүүд нь нэг гишүүн баг 3 сая шахуу иргэн төлөөлдөг юм биш үү? Манай Монгол улсын баг бүх хүнийг нэг л хүн төлөөлөхөөр. Ийм үндслүүдээ нэг жахан өөр зүйлээр ярьж явахгүй бол зөвхөн энийг яриад байгаа нь буруу. Хоёрдугаарт нь ингээд нэг гишүүн 3-4 байнгын хооронд орчод байна гэж тайлбарлаж байгаа шинж бас буруу шүү дээ. Бид нар сая парламентээр л 3-4 байнгын хороо хүн зориулал байгуулсан. Хэрэггүй шүү олон давхарцсан байнгын хороонууд байна. Тэгээ энээсээ болоод энийг одоо ингээд болохгүй зүйлийн шалтгаан болгож яриад байгаа нь өөрө буруу баг. Ер нь сонгогдох парламентд дэлхийд дээр хаач байхгүй. Бидний яриад байгаа энэ солонгосын парламент гээд арай нэг жахан ойр дотн бидэнд наалдаад байгаа зүйл нь бол солонгосын парламент бол нэг гишүүн нэг байнгын хооронд харилцдаг. Тэгээд гуйлдийн одоо хилцүүлгүүд нь яг мэрэгжлийн одоо байнгын хооронд дөрөө явагдаад чуулган дээрээ сойрохдаг гэдэг нь бол маш оновчтой байгаа юм. Энэ агуулгаараа болвол бид нар нэг байнгын хороонд харилцагдаад зөвхөн тэр байнгын хорооныхаа асуудлаар мэрэгчдэг. Тэр асуудалтай нухацтай ханддаг. Сэтгүүлчд ядаж ирээд юм асуухад өөр байнгын хорооны асуудлаар бараг хариулт өгдөг. Солонгосын парламентын гишүүд яагаад тэр мэдэхгүй учраас тэрийг хариулдаг. Гэтэл манайхан өнөөдөр одоо парламентын гишүүд нь бол эрчим хүч ярь бол эрчим хүч ярь. Уул урхаа ярил уул урхаа ярина. Эрүүл мэнд боловсрал үгүй мэдхгүй юм багхгүй. Бас дээр нь мэдэх юм ховрох. Энийг ч нөөрчлөх гэж би бол яг энэ олон гишүүнтэй болгож парламентын гишүүдийн мэрэгшүүлэх тал руу тайлбарлаа явах юм бол би илүү одоо иргэд хүрнэ гэж ингэж ойлгоод байгаа юм аа. Тэгээ энэ чиглэл рүү оруулаад явахгүй бол ингээд бас нэгэнт одоо ингээд үндсэн хуулийн өөрчлөлт ярьж байгаа бол бид нар
нэлээ одоо нийгэмд өмнө яригдчихсэн нодны өөрчлөлт хилцүүлэг яваал байсан. Эсвэл одоо тэр нэг төрийн сүлд мүлдний ганц нэг юм а нэмээд одоо хилцүүлэг явуулвэр нь яат юм бэ? Бид нар ч одоо ингээ үндсэн үеийн хилцүүлэг яваад ирэхээр ард иргэдээр бүгдээрээ явна. Олон хоногоор хилцэгдэн. Энэ хүрээнд нийгмийн шүүмжлэлтэй байдаг. Нөгөө талаас ард иргэдийн одоо бас дэмжлэг аваад байдаг. Ийм нэг зарим нэг зүйлүүдтэй бас нь ганцхан тоо хөөцөлдөхгүй давхар яриа явчих юм бол бас магадгүй одоо зарим нэг хүмүүсийн дэмжлэгийг авах. Тэгээ зөвхөн нэг өөрсдөө нэг тоо нэмэх гээд байгаа юм шиг ийм байдлуудаас одоо ингээд гараад явах арай дөхөн юм болов уу гэсэн ийм л зүйлийг одоо хэлэх гээ. За, баярлалаа. Мөнх цэг шүү.